За Great Sound Production-ы дууны найруулагч Попа байна. Хамгийн анх 2008 онд кино урлагийн дээд сургуульд дууны найруулагч ангид эсэж орсон. Тэр үед томоо гшийн шат болж дээд сургуульд орсон. Манай студид одоо яг нэг байгууллагад 2 жил гарсан болж байна. Зөвхөн киноны дуу хийдэг студид гэж хэлж байна. Нэрний тухайд гэвэл Great Sound Production гэж нэрлсэн нь болохоор Great гэдэг үг нь одоо яг чанар, зэрэглэл гэсэн утгатай. Тэгээд одоо бид нар яг чанарыг баримталж, уран бүтээл ажиллаа хийхин тулд Great Sound Production гэж нэрлсэн байгаа. Дууны найруулагч Ням Аргач гэдэг маа надад зүг ажилтдаг залуу аа. Бид хоёр энэ студид Great Sound Production гэж энэ студид байгуулад 2 жил гарсан болж байна. А? За шууд явла. Энэ нь ошиг алх хэрэг байсан ажа төрөлтөө болоод бид нараа багт чи хэрэгтэй ч бидний толгойгүй шүү. За жижигсэн кино одоо бид дурын болзоо эрдэнэ тохиолдсон байрнаах яллагч хүний цаан төр бүм фирг гэд ер нь тэр кинонод байгаа байгаа яг сайн нэр дурдсан кинонод бол яг миний дууны найруулагчаар ажилласан кинонод. А тэгээд дууны найруулах хийхээс өмнө болон дууны оператороор олон кинонд ажилласан. Одоо маа дууны найруулагч Нескваа хаагаад байгаа дууны оператор шиг олон кинонд ажиллажсэн. Тэгээд хэд хэд юмуд явсан ахыг даач. Киноны дууны найруулагч, дууны оператрын техник аюу хамс үдгэсэн. Тэгээд яг тэр үед кинонд явахад надад бүүм байхгүй, зөвхөн мик нь байгаад байдаг, шоткам мик нь байгаад бүүм нь байхгүй. Тэгээ өөрөө яг тэрэндээ ингэж зориулж барилгын порлоо аваад тойруулж хийгээд ардлаар нь шилэнэрхгүй хийгээд тэгээ гадна талаар нь үс яг зориулж оюулж хийж мэгээ тэгээд бүүм өөрөө хийж авч явдаг байсан. Ер нь уран бүтээч нь зохиол уншаад ингэж харагддаг шүү дээ. Бидэнд харагддаг. Тэгэл ер нь за энэ цохол бол тийм дууны ажиллагаатай байна. Ийм ийм ажиллагаанууд орох юм байна. Нэрхэд харагдчихдаг. Яг одоо бол нэг 3-4 кинотой зэрэг давхар гэсэн үг шүү дээ. Байж ин тэгээ сайхан бид нар цуурхал гэд өрсөх нэг юм дууны ажиллагаа ажиллах гэж төсөлдсөн байна. За манай мэрэгчлэл бол бусад өөр мэрэгчл өөр ажлуудаас бол онцлог зүйл гэвэл тэгээ илүү хамттай илүү сайхан л гэж хэлээ да. Киноо гаргаад театрт үзэж дуусаад үзэгчдээ алга тасалт хамгийн сайхан байх та. Яг ингээд жихрүү ороод зүрхрүү орсон ч алга тасалт. Тэр олооны алга тасалт шууд зүрхрүү орсон байх та. За, студийн зорилго төлөвлөгөө бол ерөөсөөр Монголын кино улсын дууны найруулгын ажлыг маш сайн өндөр зэрэглэлтэй чанарын дээд зэрэглэлтэй хийж гүйцэтгэх тэрний зүйл. За тэгээд шинэ гарч иж байгаа залуу уран бүтээлч дүүмэртэй хандж хэлэхэд бол мэрэгчлээ хайртай байгаараа сэтгэл гаргаж ажиллаарай. Тэндээс заавал тэр ажлын ам шинийг мэдрээсэй л гэж хэлж байна. Амжилт.